Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Улсын хурлын 2007 оны 27 дугаар тогтоолоор стратеги ач холбогдлын ашигтай төлөвийн ордод хамруулсан Эрдэнтийн овооц эсмэлүүдийн ордын овоолгын асуудлаар Улсын хурлын гишүүн Батэнброс Монгол Улсын ерөнхий сайд Оюурд тандан тавьсан асуулгын хариуг та бүхэн танилцуулъя. Тус асуулгад дараах хагуулалт бүхий асуултууд тавигдсан. Үүнд Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн газрын технологи тохирохгүй цэсийн хүдрийн овоолгыг хэдэн оноос эхэлж бий болгосон. Одоогийн нөөц хэмжээ, зах зээлийн үн, тус үйлдвэрийн балансарт бүрцэлтэй хэсэг өнгөрсөн 30 дэлд Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн газрын энэхүү овоолгыг яагаад ашиглаагүй талаар. Хоёр, одоо овоолгууд дээр катодын зис ялгах хэдэн үйлдвэр ажиллаж байгаа болон ашиглаж байгаа хэлбэрийн талаар. Гурав, өнгөрсөн хугацаанд Эрдэмэн ХХК, Ачид их ХХК компаниудын үйлдвэрсэн бүтээгдэхүүн борлуулалт төлсөн татврын хэмжээний талаар. Эрдэмэн ХХК Ачид 3, Эрдэмэн ХХК Ачид их ХХК компаниудын эзэмсэж байсан Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн газрын хувь хэмжээг бууруулсан асуудлыг хэзээ хин шийдүүлсэн талаар. 4, 5, Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн газрын технологи тохирохгүй хүдрээ овоолгыг эдийн засгийн хэрэгжилтэнд оруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний явц үр дүн цаашд хэрэгжүүлэх арга хэмжээний талаар зэрэг асуултуудыг тавьсан. Ингээд Улсын хурлын гишүүний асуултын дагуу багцлан мэдээлэл танилцуулъя. 1. Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн газарт 2 төрлийн овоолго байдаг. Эхнийх нь тодорхой нөхцөл дүр ашигтай буюу балансын бос хүдрийн 4 овоолго, 2 дахин эсэлсэн хүдрийн 4 овоолго бий. Технологид тохирохгүй зэсийн хүдрийн овоолгыг хэдэн оноос эхэлж бий болгосон одоогийн нөөц хэмжээ Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн балансанд бүртгэлтэй хэсэг овоолгын өнөөдрийн зах зээлийн үнэ өнөөгийн байдлаар хэдэн овоолго ашиглаж байгаа талаар болон ашиглаагүй байгаа талаар хариулъя. Эрдэнтийн овоо зэс мөлүүдийн ордод анх 1976 оноос хөрөл хулд хийж 1977 оноос эсэлсэн үдрийг тусдаа овоолго үүсгэж эхэлсэн. Баяжуулах үйлдвэрийг 1978 онд ашиглалт оруулснаар хөрс ядуу агуулгатай хүдэр эсэлсэн хүдэр гэж англи нь тус тусад нь хурааж овоолго үүсгэж ирсэн байдаг. Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн газрын 2023 оны 1-р сарын 1-ний өдрийн байдлаар үйлдвэрт гэж ойлгороо 0,202% дундаж агуулгатай 451,000 тонн метал агуулсан 227.9 сая тонн ядуу агуулгатай хүдрийн 6 овоолго 0,599% дундаж агуулгатай 258,200 тонн метал агуулсан 51.9 сая тонн эсэлсэн хүдрийн 4 овоолго байгаа бөгөөд эдгээр овоолгуудын нөөц нь тус үйлдвэрийн газрын хүдрийн нөөц баялагын балансалд бүртгэлтэй байна. Эдгээр овоолгоос ядуу агуулгатай хүдрийн овоолго 4А эсэлсэн хүдрийн 10А дугаартай овоолгуудыг хаасан дахин нэмэгвэ. Бусад овоолгууд дээр уулын ажлын төлөвлөгөөний дагуу ядуу агуулгатай болон эсэлсэн хүдрийн буулгаж байна. Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн газрын ядуу агуулгатай болон эсэлсэн хүдрийн овоолгуудыг үүсгэхэд гаргасан нийт зардлыг өнөөгийн үн чинээр тооцвол 500 сая ам доллар болох үед Эрдэнэ төлөвлөлт уг зардлыг 1 метр куб уулын цул болон 1 тонн хүдрийн өөрийн өртөгт оруулан тооцож тухайн жилийн үйлдвэрлэлийн зардалд бүртгэсэн байдаг. 2. Эрдэнэ төлөвлөлт төрийн өмч төлөвлөрийн газрын төрийн эзэмшлийн хувь хэмжээг бууруулсан тухай мэдээлэл үүнд Эрдэмэн ХХК Эрдэнэ төлөвлөлт уулын байжуулах үйлдвэр эзэмшиж байсан 51%, 25% болсон Ачид их ХХК эзэмшиж байсан 34% тэг болж бууруулсан асуудлыг хизээ хэний шийдвэрөөр шийдвэрлсэн талаар Эрдэмэн ХХКд эзэмшиж байсан 51% нь 25 болсон хизээ хэний шийдвэрээр шийдсэн асуудлын тухайд Монгол Улсын Засгийн газрын 1991 оны 8-р сарын 30-ны өдрийн Эрдэнэ концерн байгуулах тухай 225 дугаар тогтоолоор үйлдвэрлэл гадаад худалдаа эдийн засгийн санхүүгийн үйл ажиллагаа эрхлэх улсын Эрдэнэ концерныг байгуулж бүрэлдэхүүнд Эрдэнэ төлөвлөрийг оруулсан байдаг. Эрдэмэн ХХК 1994 оны 3-р сарын 18-нд үүсэн байгуулагдсан бөгөөд Эрдэнэ концерн 51%-ийг Америк нэгдсэн улсын RCM компани 49%-ийг эзэмсэж байсан. Эрдэмэн ХХК-гийн үүсгэн байгуулагчдын 2000 оны 2-р сарын 1-ний өдрийн хурлаар Эрдэнэ концерны эзэмсэж байсан 51%-ийг 25%-ийг Эрдэнэ төлөвлөрт эзэмшүүлгээр тохирсон байдаг. За мөн Монгол Орсын хамтарсан Эрдэнэ төлөвлөрт хувьцаат компани зөвлөлийн 2001 оны 3-р сарын 28-ны өдрийн 31-р хурлын тэмдэглэлээр 1991 оны 6-р сарын 05-р өдрийн Монгол Орсын
засгийн засгийн газар хоорондын хэлэлцээр холбогдох үйл тогтоомжийн хүрээнд Эрдэм хувьцаат компанийн 4.25% Эрдэнэ төлөвлөлтөрт эзэмшүүлэх гэж Эрдэнтийн үйлдвэрийн удирдлагад даалгасан байдаг. Улмаар Эрдэм хувьцаат компанийн захирлуудын зөвлөлийн 2001 оны 4-р сарын 12-ны өдрийн хурлаар энэхүү асуудлыг хэлцэж Эрдэнэ төлөвлөлтөрийн эзэмшил 25% баталгаажуулсан протокол үйлцсэн байна. За ачид их хувьцаат компанид байсан 34% тийг болж бууруулсан асуудлын тухайд Монгол Орсын хамтарсан Эрдэнэ төлөвлөлт хувьцаат компанийн зөвлөлийн 2010 оны 4-р сарын 16-ны өдрийн 44-р хуралдааны тэмдэглэлийн 6-5-д Эрдэнэ төлөвлөлт хийх балансын бос хөдөлгөөний авалгыг ашиглах талаар судлах гэж заасныг үндэслэн Эрдэнэ төлөвлөлт хийх болон ачид их хийхгийн зис боловсруулах үйлдвэр барих төсөл хэрэгжүүлэхээр 2010 оны 9-р сарын 06-р өдрийн 555-10 дугаар гэрээг байгуулсан байдаг. Энэхүү гэрээнд Гедро металлургийн үйлдвэрийн төсөлд хөдөлгөөний авалга нийлүүлж байгааг тооцсон Эрдэнэ төлөвлөлт хувьцаат компани эзэмшлийн 34% байхаар барилга байгууламжийн санхүүжилтийг бүрэн гаргаж байгааг тооцсон Ачид их хувьцаат компани эзэмшлийг 66% байхаар тусгаж 2014 онд Ачид их хувьцаат компани катодын зэсийн үйлдвэр ашиглалтанд орсон. Эрдэнэ төлөвлөлт хувьцаат компани ерөнхий захирлын 2014 оны 1-р сарын 16-ны өдрийн 14-р тушаалаар уг төслийн өрөөгөөжийг судлах зорилт бүхий ажлын хэсэг байгуулсан байна. Ачид их хувьцаат компани барьсан Гедро металлургийн үйлдвэрийн тэзүүг үндэслэлсэн муу хийгдсэн эдийн засгийн эрсдэл өндөр байх магадлалтай маш муу төсөл гэж мөн Ачид их хувьцаат компани техник эдийн засгийн үндэслэл технологийн болон байгаль орчны эрсдлийг үндэслэл муутай тооцоолон хийсэн байгаа тул энэ үйлдвэрийн үйл ажиллагаанд Эрдэнэ төлөвлөлт хувьцаат компани хувь эзэмшиж оролцох шаардлагагүй. Эрдэнэ төлөвлөлт хувьцаат компани нь Ачид их хувьцаат компанитай иргэний хуулийн дагуу ажил үйлчлэгээ үзүүлэх гэрээ байгуул ажиллах нь зүйтэй гэж гэсэн түгнэлт уг ажлын хэсгээд гарсан байна. Улмаар Эрдэнэ төлөвлөлт хувьцаат компани Ачид их хувьцаат компани хооронд иргэний хууль ашигт малтмын тухай хуулиудыг үндэслэн 2015 оны 6-р сарын 26-ны өдрийн 599-15 дугаартай гэрээ байгуулалт Ачид их хувьцаат компанид үйлдвэрт Эрдэнэ төлөвлөлтийн балансын бос хөтлөрийн овоолгын 20 жилийн овоолгыг 20 жилийн хугацаанд ашиглаж борлуулалтын орлогоос ашиглалтын төлбөрийг 2015 онд 0.5%, 2016 онд 1%, 2017 онд 1.5%, 2018 оноос 2% улирал тутам тооцож төлөхөөр тохиролцсон байна. 3. Өнгөрсөн 30 жилд Эрдэнэ төлөвлөлтийн үндсэд үйлдвэрийн газрын энэхүү овоолгыг яагаад ашиглаагүй талаар Эрдэнэ төлөвлөлт хувьцаат компани хэзэлсэн болон ядуу авалгатай хөдөлгөөнийг боловсруулах чиглэлээр туршилт судалгаа эрдэм шинжилгээний ажлууд болон техник эдийн засгийн үндэслэл боловсруулж ажлыг хийж ирсэн. Тухайлбал 2000-2005 онд бүгдэн төр Солонгос улсын Samsung болон Coris компаниудтай хамтран суралц туршилт судалгааны ажлууд 2004-2008 онд Гидро металлургийн аргаар зэсийн байжуул болон хөдөл боловсруулах чиглэлээр технологийн судалж, лабораторийн болон хагас үйлдвэрлэлийн туршилтууд 2014-2015 онд эсэлзэн үдрийн багнан уусгалтын туршилт 2016 онд эсэлзэн үдрийг SXEW технологиор боловсруулж жилд 6500 катодын тон катодын зэс үйлдвэрлэх төслийг техник эдийн засгийг боловсруулж Эрдэс баялаг мэрэгжлийн зөвлөлөөр хэлэлцүүлж шийдвэрлэн барих талбад геотехникийн судалгаа байгаль байгаль орчны ерөнхий төлөв үнэлгээ хийлгэсэн байдаг. Мөн Монгол улсын 2021-2025 онд хөрөнгө оруулалтын хөтөлбөр засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр бодлогын бичиг баримтууд болон засгийн газрын 2019 оны 224-р тогтоол төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын 2019 оны 262-р тогтоолоор батлагдсан эрдэнэ төлөвлөрийг 2031 оны хүртэлх хугацаанд хөгжүүлэх үндсэн чиглэлт эрдэнэ төлөвлөрт төрийн өмч төлөвлөрийн газрыг төшөглөн уул уурхай, металлург, химийн үйлдвэрийн зохицуулалтаар барьж бүрэлдэхүүнд нэсэлсэн үдрийг нуруулдан усгах SXEW технологиор боловсруулалтын жилд 100,000 тонн катодын зэс үйлдвэрлэх үйлдвэр барьж байгуулах төсөл тусгагдсан байдаг. Энэ дагуу холбогдох зоох судалгаанууд хийгдэж байна. 4. Өнгөрсөн хугацаанд Эрдэм ХХК, Ачид их ХХК компаниудын үйлдвэрлсэн бүтээгдэхүүн борлуулалт төсөн татварын хэмжээний талаар Эрдэм ХХК компани нь 1994-97-ос 2022 онд 65,000 тонн катодын зэс 30 сая тонн метр цахилгаан монтажны утас үйлдвэрлэж 53,7 мянган тонн катодын зэс 28,9 сая тонн сая метр цахилгааны монтажны утас борлуулсан байна. Тэрх хугацаанд нийт 527
тэрбум төгрөгийн борлуулалтын орлого 224.6 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж улс орон нутгийн төсөвт 139.2 тэрбум төгрөг төлөвлөсөн байна. Ачид их ХК компани үйлдвэрлэл явуулж эхснээс хойш буюу 2014-өөс 2022 онд нийт 84.2 мянган тонн катодын зүйлс үйлдвэрлэсэн байна. Тус компани Эрдэнэ төлөвлөлтөөр ирүүлдэг улирал бүрийн мөдөнөөс нэгтгэхэд 2015-аас 2022 онд нийт 1.3 их найг төрийн борлуулалтын орлоготой ажилласан байна. Тав овоолгууд дээр катодын зүйлс ялах хэдэн үйлдвэр ажиллаж байгаа болон ашиглаж байгаа хэлбэр эдгээр үйлдвэрүүд овоолгыг эзэмшүүлж байгаа хувьд хэрэгцсэн баримт бичигүүдийн нэгтгэлийн талаар Эрдэнэтийн овоо ордын эсэлдсэн болон ядуу агуулгатай хөдрийн овоолгын төвшлэн 3 үйлдвэр ажиллаж байна. Үүнд 1-дүгээр Эрдэм ХХК эсэлдсэн үйлдвэрийг боловсруулж жилд 2500 тонн катодын зүйлс үйлдвэрлэх төслийг 1994 оноос хэрэгжүүлж 1994 онд үйлдвэр нь ашиглалтанд орсон. 95-аас 2011 онд Эрдэнэ үйлдвэр хувьцаат компаниас 17.3 сая тонн эсэлдсэн болон ядуу агуулгатай хөдөр худалдаа авсан бөгөөд энэ нөөцөөрөө өнөө хүртэл ажиллаж байна. 2 Ачид ХХ компанид 2010 оноос ядуу агуулгатай хөдөрийг боловсруулж жилд 100,000 тонн катодын зүйлс үйлдвэрлэх төслийг хэрэгжүүлж 2014 онд үйлдвэр нь ашиглалтанд орсон. 2015 оны 6 дугаар сарын 26-нд байгуулсан энхүү гэрээний дагуу 2 дугаар овоолгыг ашиглан ажиллаж байна. 3 Зис Эрдэнэ хувьцаат компани эсэлсэн үйлдвэрийг боловсруулж жилд 100,000 тонн катодын зүйлс үйлдвэрлэх төслийг хэрэгжүүлэх үйлдвэрээ барьж байгуулан ашиглалтанд өгөхөөр ажиллаж байна. 2015 оноос 15 оны 10 дугаар сарын 30-ны өдөр байгуулсан эсэлсэн үйлдвэрийн овоолго ашиглах гэрээний дагуу 8А дугаар овоолгоос 1.3 сая тонн хөдөр авч үйлдвэрийн дуршилт хийж байна. Эрдэнэ үйлдвэр овоолго ашиглуулахтай холбоотой харилцааг зохицуулахаар Эрдэнэ ХХ компанитай 9 гэрээ, Ачид их хамжаатай компанитай 7 гэрээ, Зис Эрдэнэ хамжаатай компанитай 6 гэрээг тус тус байгуулсан бөгөөд энэ талаарх дэрэнгүй мэдээллийг нэгтгэн та бүхэнд тараасан байна. 6 овоолго ашигласны төлбөрт Эрдэнэ төлбөр хувьцаат компани төлбөр авдаг болон худалдаатай хэсэг талаар Эрдэнэ хувьцаат компани 1996-аас 2011 онд Эрдэнэ төлбөр хувьцаат компаниас 17.3 сая тонн эсэлдсэн болон ядуу агуулгатай хөдрийг 6.9 тэрбум төгрөгийн худалдаа авсан бөгөөд 2005-аас 2022 оны хооронд Эрдэнэ төлбөр төрийн өмч хувьцаат компанид 31.2 сая ам долларын ноогдол ашиг хуваарлаж олгосон байна. Ачид их компани 2015-аас 2022 онд овоолго ашигласны төлбөрт нийт 24.1 тэрбум төгрөг төлөхөөс 20.6 тэрбум төгрөг төлсөн бөгөөд 2022 оны жилийн эцсийн байдлаар Эрдэнэ төлбөрийн өмч хувьцаат компанид 3.5 тэрбум төгрөгийн авлагатай байна. 7 Эрдэнэ төлбөрийн өмч хувьцаат компани технологи тохирохгүй хөдөлгөөний овоолгыг эдийн засгийн эргэлтэнд оруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа хэмжээний явц үр дүнгийн цааш хэрэгжүүлэх арга талаар Эрдэнэ төлбөрийн өмч төлбөрийн газар нь үйлдвэрийн урт хугацааны хөгжлийн бодлыг зохицоор авч үзэж Эрдэнэ төлбөрийг 2031 он хөгжүүлэх үндсэн чиглэл 2017 онд боловсруулсан төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар уулуурга хүнд үйлдвэр яам засгийн газар танилцуулсан байдаг. Энэхүү бодлогын хүрээнд Эрдэнэ төлбөрийн өмч төлбөрийн зүгээс өөрийн үйлсмэл ордер төвшиглэн эсэлдсэн хөдрийг нуруулдан уусгах SXEW технологи боловсруулж жилд 100,000 тонн катодын зүйлс үйлдвэрлэх үйлдвэр барьж байгуулах ажлыг эхлүүлээд байна. Уулуурга хүнд үйлдвэр яамны зүгээс Эрдэнэ төлбөрийн өмч компани нь стратегийн ач холбогдлын ордын ашиглалтын туслах зөвшөөрөл эзэмшигч аж ахуй нэгжийн хувьд Монгол улсын үндсэн хууль болон ашигтмалтын тухай хуулийн холбоотох зүйл заалтыг хэрэгжилтийг хангаж өртөг шингээсэн үүсгэсэн хөдрийн овоолго дах нөөцийг тодорхойлон өөрийн хөрөнгөд бүртгэж катодын зүйлс үйлдвэрийг барьж эдийн засгийн үр өгөөжийн нэмэгдүүлч чиглэлийг баримтлах нь зүйтэй гэсэн зарчим баримтлж холбогдох чиглэлийг хөргүүлсэн болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ гишүүний асуултад холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг бэлтгэн та бүхэн тараасан байна. Анхаарал хандуулсан баярлалаа. За, Амбатар